Сайн байцгаана уу? Та бүхэндээ Хаан-Уул дүүргийн насан туршийн суралцахуйн төвөөс Монгол оршихуй үндэсний бичгийн хичээлийг цуврал болгон хүргэж байна. Үндэсний бичиг нь монголчуудын 1000 орчим жилийн бичиг, соёл, түүх уламжлалыг илэрхийлдэг үндэсний дархлаа, соёлын залгамж чанарыг хадгалж ирсэн хосгүй үнэт үндэсний өв юм аа. Иймд үндэсний дархлаа үндэсний бичгээс сурах, хэрэглэх, хөгжүүлэх, үгээр дэлгэрүүлэх хэрэгцээнд тулгуурлан цахим орчинд үндэсний бичгийг YT фонтоор хэрхэн бичих 13 удаагийн цуврал хичээлийг бэлтгэн төлөвлөж байна. Эрхэм суралцагч танд амжилт хүсье.